Дорн таймгийн эрдэнэ төлөвшийн хурлаас бол хүмүүстэй аж ахуйн салбарыг бол эдийн засгийн тэргүүлэх салбарын нэг бол болгон бол тодорхойлсон байгаа. За энэ чиглэлийн өрөөнд бол ер нь орон нутгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих хүн амын экологийн цэвэр эрүүл бүтээгдэхүүнээр хангах их зүйлийг тавих ажлыг бол орон нутгад зорилго болгон ажиллаж байна. За 2020 онд бол хүмүүстэй аж ахуйн үйлдвэрийн сайттай 6 зорилт 74 арга хэмжээ, за аймгийн засаг даргатай бол 22 зорилт 61 арга хэмжээ хэрэгжүүлэхэд гэрээ байгуулан эрэлтийг зохион байгуулан ажиллаа. За манай салбарт энэ 2020 онд бол улс орон нутгийн төсөв мөн гадаадын зээл төсөлмжийн хөрөнгөөр бол нийтдээ 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай ажлыг бол зохион байгууллаа. За мөн малчны амжиргааг дэмжих төрөөс олж байгаа урамшууллын арга хэмжээнд бол нийтдээ 18.9 тэрбум төгрөгийг бол энэ төсвөөс зарцуулж ажиллаа. Салбартаа усын төсөв Монгол Улсын засгийн газраас засгийн үйл ажиллагааны мөрөн хөтөлбөр үндэсний үндсэн чиглэл зам мөн улсын хэмжээнд хэрэгжиж байгаа үндэсний хэмжээний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахаас гадна орон нутгийн чанартай газар зэрэглэлийн талаар баримтлах бодлого, жир халамж чиглэлээр баримтлах бодлого, үндэсний ногоодын хөтөлбөр, жижигэн дулдрыг хөгжүүлэх бид хөтөлбөр, тэмээд бид хөтөлбөр зэргийг бол амийн иргэдийн төлөвчийн хурлаар баталгаажуулж хэрэгжилтийг нь хангаж ажиллаа. За тэгээд Улс орон нутгийн төсөв болон төсөл хөтөлбөрийн өрөнгөөр хийгдсэн ажиллагаачдад ажлуудаас дурдвал бол усын төсвийн өрөнгөөр бол малын үйлдвэр хөсөлт ажилууд чиглэлээр амжилтыг бол үндсэн үйлдвэр амаг батлагдсан үндсэн сумда бараг хань Монгол Дорнод Монголын Улаан Хөр, за Бүрээд амгийн хан дээр бол амжилттай хэвшлиг зохион байгууллаа. За усын төсвийн өрөнгөөр төр мөн бол хот нутгийн ажлыг бол өөрчлөлт аймагуудтай хил залгаа сумдаас өсчилж үлцхэн байгуултыг хэлээ. За орон нутгийн төсвийн өрөнгө оруулалтаар бол жирийн усан хангамжийг сайжруулах ажлыг бол за мөн малын үйлдвэрийг сайжруулах ажлыг зохион байгуулж ажиллаж байна. За энэ жилийн бод бас нэг онцлог ажил бол зах зээл бэлжээрийн удирдлагын хөгжлөлт төсөл бол хэрэгжиж байгаа. Одоо энэ дээр бол орон нутгийн хөгжлийн хамтраад 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгөөр нийтдээ 8 төсөл арга хэмжээг бол амбал аж ахуй болон жижигэн үйлдвэрлэлийн салбарт ажлыг хийх хөрөнгө оруулалт ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа гүйцэтгэлийг хангаад байна. Энэ жилийн нөхцөл байдлаа уялдуулад амбал хүсний хэрэгжүүлсэн арга хэмжээ манай онцлог арга хэмжээ бол үрх бүр үйлдвэрлэл хүнсээ бэлтгийн аяны өрөөнд бол хүнсний ногоо тариалах иргэн аж ахуй гэж үрхийн үйлдвэрлэгч нарт бол орон нутгийн төсвийн өрөнгөөр үсний нооны үрийн дэмжлэг үзүүлсэн. За үнийн үрийн үр дүнд бол үсний ногоо өөрснийн дотоодын хэрэгцээгээс хангах боёог бол бас нэмэгдүүлэх үр дүн мөн холх нөлөөгөө бас үзүүлсэн. За цаашдаа бол ер нь бол асан араа 2050 Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын үндсэн чиглэлтэй үйлдвэрлэлд бол ангийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр за үндсэн чиглэлийг бол батлуулахаар үндсэн чиглэлд салбарынхаа боловдлолтой үйл ажиллагааг бол тусгаж хэрэгжүүлэхийг зохион байгуулахаар саналаа төлөвлөд ажиллаж байна. За аймгийн хэмжээнд нийтдээ 99.5 мянган эргэлтийн төлөвтэй газар зэрэглэлийн зорилттой. Эннээсээ энэ жил 24.1 мянгад уриншин босруулалт, 35 мянгад тариалт хийсэн гэдэг нийтдээ 59.2 мянгад боёо одоо нийт эргэлтийн талбай 55.3% эргэлтэнд одоо ашигласан. Энэ жилийн хувьд бол Дорн таймгийн хувьд их онцлог одоо онцлох асуудал бол газар зэрэглэлийн дээр бол улаан бодын тариалт бол 21.4 мянга боёо. Одоо сүүлийн баг 20 гаруй жил тариалаагүй их хэмжээнд тариалт хийсэн. Энээс яг байгаль цагуурийн хувьд бас харьцангуй хураа ширүүн 5 сар 6 сар бол нэлээ хураа ширүүн байж байгаа. Одоо 6 сарын сүүл 7 сарын эхээс бара хор тунцаад энэ жил нэг нийт 18 мянгаас бид нэг 22.3 мянган тонн ургацыг хураа авсан. За энэ бол бас хураа авсан ургацынхаа нийт нэг 77.9% буюу нийт 17.4 мянган тонн ургацыг гурилийн үйлдвэрүүдэд нийлүүлсэн. За энээсээ бол нийтдээ нийт хураа авсан гурилийн үйлдвэрт тушаасан ургацын 76.9% нь Дорнод гурил компани. За бус нь бол одоо Улаанбаатар хотод сурил төгөлийн үйлдвэрүүдэд тушаагдсан. За энэ дээр бас энэ жилийн хувьд тэжээл шийдсэн талбай мөн тэжээл тариалсан талбайтайгаа нийлээд нийтдээ нэг
6.9000-аас энэ нэг 599,000 тонн малын тэжээл ураг авсан. Энэ бол бас сүүлийн хэдэн жил байгаагүй нэгэн том донцлох ажлуудын нэг ээ гэж үзэж байна. За мөн хүнсний нөгөө хөтөлбөрийн хүрээнд бас ковид талуудаар бидний сургалт мэдээлэл зохион байгуулах арга хэмжээнүүд хойшлсон. А энэ дээр бид нэг 5.2 сая төгрөгөнд 6 нэг төрлийн хүнсний нөгөөний үрийг за орон нутгаас за мөн одоо нэгц үнсний байгууллагын хүнстэй ажихан байгууллагаас хөдөө аж ахуйн яамнаас гээд ингээд нийтдээ хүнсний нөгөөний тариалтыг бид нэг 120,500 га тариалж за энэ жилийн хувьд бол хүнсний нөгөөнийхөө 18.3% за төмснийхөө 77% бол дотоодоос хангасан гэж үзэж байна. За цаашлаад хүнсний нөгөө хөтөлбөр дээр бид нар одоо орон нутгаас дэд хөтөлбөр батлуулсан. Хүнсний нөгөө хөтөлбөрийн хүрээнд энэ жил бас татгаа хэмжээний арга хэмжээ авсан гэсэн 21 онд бид нар одоо хүнсний нөгөө хөтөлбөрийн хүрээнд за хүлэмжийн аж ахуй ялангуяа нийлэг хайсан хүлэмж одоо хүлэмж сонирхчдод одоо нийлэг зорилгоор 125 сая төгрөг орон нутгийн төсөс олгож чадлаа. За мөн хүнсний нөгөө хөтөлбөрийн хүрээнд сургалт мэдээлэл түгээн дэлгэрүүлэх гэж 7 сая төгрөгийг за мөн одоо хүнсний нөгөөний зойрыг одоо сумдад байгаа хуучин зойрыг сэргээн засварлах гэдэг дээр одоо бид нар нийтдээ нэг 78 сая төгрөгийг орон нутгийн төсөвтэй суулгасан. Ийм одоо бас шинэлэг ажлыг санаачлан хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. За дорн тамхит 2020 онд мал аж ахуйн салбарт хийгдсэн томоохон арга хэмжээ бол за малын үржлэл малын үзлэг амжилттай ажлыг зохион байгуулсан цөмсрөхи 3 сумдаа халах гол Хөлөмбөр, Баяндун гэсэн сумдууд бол зохион байгууллаа. За Баяндун сумд бол Бороо домгийн хон, халах гол сумд бол Дорнт Монголын Улаан Ултрын өхөр, Хөлөмбөр сумд л гот Бараг Ултрын өндөрл ангилтын зохион байгуулсан байгаа. Нийтдээ нь улс бол орон нутгийн төсвийн өрөнгөөр 31.5 сая төгрөгийн санхүүжилтээр зохион байгуулсан. За ангилтыг зохион байгуулсаар нэг малын авшин, ашиг шимийг нэмэгдүүлэх за тухайн малын үйлдвэрлэх байдал нь одоо хэв шимжин хэр байна өмнөх батлагдсан үеэсээ нэмэгдэж гинөө хасагдж гинөө гэдэг энэ үзүүлэлтийг бас гаргадаг байгаа. За мөн хэлтгч малыг хэлтгч болон хэлтүүлэгч малыг хэрхэн сонгох вэ гэдэг талыг одоо малчдад арга зүйн зөвлөгөө гэж ажиллаж байгаа. За мөн бэлчээр хамгаалалт чиглэлээр бид нар одоо үлэн цагаатнтай тэмцэх ажлыг 7 сумын нутагт 60 мянгаад 96 сая төгрөгөөр зохион байгуулсан. За малчт маань өөрсдөө одоо өвлж авч байгаа ойролцоо бэлчээрийг одоо үлэн цагаатнаас энгийн механик аргаар тэмцэх ажлыг бол зохион байгуулсан байгаа. За энийг зохион байгуулсан малчт маань одоо цаашдаа дадал болгож өөрсдөө ахиж одоо суултуур, шууны өөрийг маань одоо өөрсдөө бий болгоод тэрийг ахаа дараа жил ахиж шилжүүлж өөр бэлчээр дэн гэж ашиглах байдлаар одоо ингэж дадал суулгах зорилгоор хийсэн байгаа. За мөн бэлчээрийг усан хамжийн сайжруулах зорилгоор өнөө жил одоо аймагын орон нутгийн хөгжлийн сан байгаль хамгаалалтын төхөөрөмжөөс зардал за зах зээл бэлчээр үйлчлэн төсөн нийтдээ нэг 506 сая төгрөгөөр 22 цоног 22 инженерийн эсдэ ходог 27 цооныг бол гаргасан байгаа. Нийтдээ нэг 208 үрхийг бол усаар хангаж 134 мянган малыг бол усаар хангасан байгаа. Усаар хангахыг бол зохион байгуулсан. За малчтын одоо арширны урамшуул, ноосны урамшууллыг бас ажлыг бол зохион байгуулж байна. За арсны ноосны урамшуулт бол нийтдээ нэг 1.8 тэрэм төгрөгийн урамшуулыг одоо малчт маань ахаар болж байна. За арсны урамшуулт дээр бол малчт маань олонгод 428.5 сая тэрэмний урамшуулыг бол малчт бол авч байна. Манай аймгийн хэмжээнд. За ноолуурын өнөөдөр одоо манай аймагт бас ноолуурын чиглэл ноолуур одоо засгийн газрын 101 дугаар тогтоолын дагуу одоо 85 байхаар 100 мянгаас доош байхгүй гэсэн тогтоол гарсан. Энэтэй холбоотой бол манай аймгийн хэмжээнд бас ноолуураа бас энэ тогтоолынхаа дагуу хөгдөд нийтдээ нэг 17.1 тэрэм төгрөгийн одоо бас ноолуурыг бол манай аймаг бол тушаасан байгаа. За мөн аймгийн хэмжээнд тэмээд хөтөлбөрүүд бол батлуулж ажилласан. За энэний өрөөнд бол манай аймгийн хэмжээнд нэг 1126 ботход бол урамшууллыг 20,004 тооцож бол урамшууллыг бол олгож байгаа. За ер нь бол сүүлийн одоо 14 сүүлийн 3 жилийн хувьд бол манай аймгийн тэмээ болыг тогтвортой тоо толгоно өсөж байгаа. Тэмээд хөтөлбөрүүд бол манай малчид өн ботхоо сайн байж үзэж байгаа. Тэмээгээ бас эдлэгээ хөнгөлгөөнтэй бас нэлээ хэрэгжилж байна. Энэ хөтөлбөр хийгдсэнээс хойш одоо юм таа бодлоод бий болж байна.
Орон нутгийн хэмжээнд үндэсний удирдлын нөөцийг бүрдүүлэх ажлын хүрээнд дотоодын дөрвөн компани нийгмийн харилцааны хүрээнд 134 тонны тон малын махыг 4-5 дугаар сард зах зээлд 2500-аас 4000 төгрөгийн хямд үнээр борлуулсан байгаа. 2021 онд бол мөн 4 аж ахуйн нэгжийн бас 100 тонн малын махыг мөн одоо 4-5 сард зах зээлийн үнээс доогуур үнээр нийгмийн харилцааны хүрээнд бас зарж орлуулахар төлөвлөж байна. За малын гаралтай түүхий бүтээгдэхүүний нөөцийн ашиглалт экспортыг нэмэгдүүлэх жилийн хүрээнд Дорнот аймгийн Шинээр Вайт Групп компани мал төхөөрөх дамжлагтай экспортын шаардлага хангахуйц хоногт 150 бод 800 богийг төхөөрөх хүчин чадал бүхий махны үйлдвэрийг шинээр барьж ашиглалтанд оруулаад байна. 2020 оны үед жижиг дунд үйлдвэрийг дэмжих жилийн хүрээнд засгийн газрын 113 дугаар тогтоолоор батлагдсан журмын дагуу жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлтэй зээл олгох, сонгон шалгаруулах, эргэн төлүүлэх хяналт тавих журмын дагуу нийт 33 төслийг хүлээн авсан. Журмын дагуу одоо ийж бүрдэл шатанд 22 төсөл үлдэж, дараагийн шатны наривчлан судалгааны шатнаас 11 аж ахуй нэгж одоо үлдсэн байгаа. Үүн дээр одоо аймгийн дэд хороо 11 төслийг үнэлгээ өгч эрэмблээд 852.3 сая төгрөгийн одоо төсөл 11 төслийг эрэмблэгцэн. Үүнээс одоо 500 сая төгрөгт багтсан нийт 8 төслийг эхний ээлжинд санхүүжүүлэхээр жижиг дүнд үйлдвэрийн газарт хөрвүүлээд гэрээ хийх шатанд явагдаж байна. За мөн 2020 онд ах үйлчлэгний салбарыг хөгжүүлэх аяны хүрээнд 3 сая төгрөгийн санхүүжилтийг баталж аймгийн засаг даргаын захирамж удирдамжийн хүрээнд нийт 5 суманд явуулын ах үйлчлэгийг зохион байгуулахаар төлөвлөсөн. Одоо аяныхаа нээлтийг 11 сарын 6-нд эхлээд 11 сарын одоо 10 баян улс сумаас явуулын ах үйлчлэгийн манад эхлэх байсан. Одоо энэ дотоод Монгол улс дотооддоо коронавирус COVID-19 одоо тархалт тархсны улмаас энэ аян маань түр хугацаанд одоо хойшлогдсон байгаа. За мөн одоо жижиг дүнд үйлдвэрийг хөгжүүлэх зорилгоор 2009 оноос хойш Хас банктай хамтран 583.6 сая төгрөгийн зээлийг анх одоо жижиг дүнд үйлдвэр эрхлэгч олгоод үүнээсээ одоо эргэн төлөлтөөс нь төвлөрсөн мөнгнөөс нь зээлдэгчтэй олгосоор одоо 2020 он гэхэд нийт 119 зээлдэгчэд 2.4 тэрбум төгрөгийн зээл олгоод ингээд амжилттай хэрэгжүүлээд орон нутгад жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжиж явж байна. Мөн одоо сум хөгжүүлэх сангийн одоо програм мэдээллийн програмыг нэвтрүүлээд 14 сумынхаа 500 гарын зээлдэгчийн мэдээллийг одоо Монгол банкны мэдээллийн санд нэгтгэх ажлыг зохион байгуулад мэдээллийг дамжуулаад ажиллаж байна. 2020 оны хувьд сум хөгжүүлэх сангаас 10 сумын 83 иргэн аж ахуй нэгжид 472.6 сая төгрөгийн хөнгөлтэй зээлийг олоход 128 ажлын байр